За, бүрэгдийн битүү бөгс найз минь сонин сайхан юу байна да? Нам тайван сайхан. Чамайг зорж ирлээ. Оо, тийм үү? За, ирж явах замд чинь манай гахаан цав галууны хилүү харагдав уу хөө? Оо, тэр доод гол дээр баавгайн бамбрууштай тоглож харагдан лээ. Яана, цаад хоёр чинь бамбруушны махаар шотлог шаах үедээ бас л хөдөлгөөнтэй штэ. Чи мэдэн дээ. Мэдлгүй яг. Тэгвэл хүүхдүүдийн хойно гайгүй байлгүй дээ хөө. За, тийм ээ. Тийм. За, миний найз цаа бугын эргэсэн цагаан мах андаар сони юу байна да? Оо, тайван сайхан байна да. Саяхан нэг 8 арслангийн соёогоор нэг унтах урцтай болоод хөө. Оо, сайхан урц байна. Танаа эхнэр цахил жаваа гөрөөсний салтаа хайж ав. За, манай эхнэр цахил жаваа гөрөөсний салтаа маань хоньны хошног ишгэний давсагтай хамт амд явсан. Хөгшин нь буурай сахиул. Чамд гэж хэлэхэд тэр хоньны хошног их муу хүн байлаа шүү. Тийм үү? Би юу дуулаагүй юм байна. Чи нэрийг сонсоод үз. Хоньны хошног. Хошног бол хошног л байдаг. Энэ өвөг дээдс нь бидэнд энэ нэрийг зүгээр ч нэг хайрлаагүй юм шүү дээ. Цаа бугын эргэсэн цагаан мах анд минь. За, тийм ээ, тийм бүрэгдийн битүү бүкс найз минь. Орооч хөө. За. Би танаа өмгийнхнийг салтааны асуудалтай байгаа гэж дуулаад ирлээ. Бид нар үнэндээ л боовны асуудалтай. Найзд нь яр шарханд нэн сайн тос байна. Чи ер нь майланка бүлэгт илсүүл ямар вэ? Чи чинь одоо тос авчирлаа. Маалинга бүлэгт илсэх гээд сүлжээний бизнес шаагаад байгаа юм шүү. Аа? Манай урцанд ийм ярьж байгаа чи 31 дэх хүн болж байна. Би чам найзын хуваар нэг нууц задлаа. Манай омгийнхан санамсаргүй байдлаар Бобримото гэх энэ ургамлыг хандалж уусан юм. Тэгсэн нүдэн дээр дөрвөн хуруу томорд юм да. Юу? Боо. Газар дээр юу? Яг тийм. Цаадлаа. Тийм гэж хаана байд. За, би чамд одоо харуулъя да. Надад бахархалтай санагдчих. Маа. Пүү. Чи хөөе. Энэ тухай манай баруун омгийнхан сонсчод хүүхнүүд нь салхаа байсан. Бүр тэр байтугай барьцэл хүүхнүүд энэ тухай мэдчихэд бүр бүхсөө хавиралдуулаад наашаа ирж байгаа сурагтай. Солиотой энэ ургамал. За, чи тэгвэл найздаа жоохон өгч. Би чамд өгч болж байна. Би өвгдийн сүнсээс асуусан. Тэгсэн. Гурван баавгай арьсаар өг гинэ. Гурван бавганы ярьсан. Тийм. Арай үнэтэй юм шүү. Юу яриад байгаа юм бэ? Тэнгэр надаа хэлсэн. Яг ханшин тийм байгаа гэж. Чи алцахгүй. Чи заяа урцны хэлбэртэй орой дээр нь чи доороо гурван хүн илсүүлнэ. Гурван чин доороо 3 3 гээл явна. Тэр чин хэдэн арьс болох вэ? 3 3 9. Ингээд олон хүн илсүүлэх тусмаа чамд үр өгөөч нь илүү. Баав арьс чин чамд эргээд ороод ирнэ. Боов чин томорно. Чи баяжна. Томорхон тодорхой баяжх нь баарг. За, би авъя. Аав. Яг дөрөв хуруу томорно байж. Яг томорноо. Чи худлаа гэвэл эхнэрээсээ асуу. Оо, манай эхнэр танайх руу гүгээд ирсэн. Нөө новш чинь боовшсон байж л дээ. Боовшин, боовшин, хин ч байсан боовшин. За, би тэгвэл 8-ын шуудагаар навъя. Аав авч.